Иргэд телевизийн сонгогч та үзэгч танд маш их баярлалаа. Эдгэрлийн баяр хөөр нэвтрүүлэг маань танд хүрээд бас анхны алхмаа бид өнөөдөр хийх гэж байна. Тэгэхээр энэ нэвтрүүлгийн бид нар эхний дугаараараа 12 алхамт цуврал хичээлийг танд хүргнэ гэж хэлсэн байгаа. Энэ бол аригтэлд болон донтолтын эсрэг ийм нэвтрүүлэг байгаамаа. Өнөөдөр бол өгөөсгөл гэж анхны алхмаараа бид алхах гэж байна. Нэвтрүүлгийн зочдоор амьд үг чуулганы аригтэлд болон донтолтын эсрэг хөтөлбөрийн ерөнхий зохицуулагч Сүхбаатар, зам мөн GCS олон улсын байгууллагын эдгэрлийн баяр хөөр төслийн удирдагч Хишиг Дэлгэр нар оролцож бас яг анхны алхам болох үгүйсгэлийн талаар тантай хуваалцсан. Тэгэхээр энэ бол арх уудаг гэрнэ, би архны асуудалгүй гэж ярьдаг. Танд ч бас хамаатай. Тийм учраас нэвтрүүлэгтээ ойртон суугаарэ гэж таныг би урьж байна. За, нэвтрүүлгийн зочдод маш их баярлалаа бас хүрэлцэн ирсэнд. За. Тэгэхээр бол анхны алхам маанууд үгүйсгэл гэж байгаа тийм ээ. Тэгэхээр яг үгүйсгэл гэж яг юу хэлээд байна вэ? Яг энэ талаар бас тодорхойлтыг хэлээд нэвтрүүлэг үргэлжлүүлье. За, тэгэхээр үгүйсгэл гэдэг маань нэрнээс бас их тодорхой байгаа л да. Энэ бол бодит үннийг олж харддаггүй харлахан байдал буюу өөрийгөө хамгаалах гэсэн итгэлийн тийм хуурамч систем байдаг. Ер нь хүн бол хүүхэд байхасаа эхлээл яг энэ зан чанарт багаагаар суралцаар яваад сүултээ энэ бүр жинхэнэ үгүйсгэл болж хувирдаг л да. Бид нар сайн мэднэ, бидний өөрсдийн хүүхдүүд ч гэсэн эсвэл бид нар бага насндаа байхдаа чи энийг хийсэн үү гэдгээр үгүй гэж хэлдэг тийм үү. Чи энийг авсан уу гэхээр авсан мөртлөө аваагүй гэж хэлдэг. Би аваагүй, дорж авсан, бат авсан, гах авсан, ихч авсан ч гэдэм. Тэгээ энэ маань явсаар гад сүултээ бодит үннийг олж гарч чаддаг тийм үгсэл болохоор хэрдэг гэсэн. За, тэгэхээр мэдээж энэ бол бас өөрийгөө хамгаалах нэг арга хэрэг юм тийм ээ. Тэгэхээр мэдээж энэ үгсэлээс гарах бас муу үр дагавар гэж байгаа байх л да. Энэ бол яалцчгүй бидний үдэнд тийж хэлтэй байдаг тийм ээ. Энэ хичээлдэр ч гэсэн нэгэн том тодорхойлт байна. Тэгэхээр үүнийг бас хэлж өгөөч ээ гэж хүсэж байна. Энэ үгүйсгэл өөрөө маш их тийм хортой үр дагавруудыг дагуулж байдаг. Тэгээд жишээлбэл үгүйсгэл бол бидний мэдрэмжийг мохож бидний бас сэтгэлийн хөдөлгөөнгөө болгодог. Өөрөөр хэлбэл арх уудгаа үгүйсгдэг хүн тийм сэтгэлийн хөдөлгөөнгөө болчдог. Мэдрэмж бараг байхгүй болдгоо гэж хэлэхэд нэг их хэлсдэггүй. Өөрөөр хэлбэл тэр архинт хамгийн анхаарал нь явсаар байгаа. Тэр гэр орнд нь юу болж байна вэ? Иргэн тойронд нь юу болж байна? Хүүхдэн сургуультай ямар сурч байна? Тэр гэрт идэх хоол, өмсөх ууц байна уугүй юу? Энэ юусоо тэр огт хамаагүй болж эхэлдэг ба. Ам нөгөө тэгүр хүний амьдрах эрч хүчийг алдагдуулд арх уудаг хүн өгөөс гэж өөрийгөө архичин биш гэж өгөөс гэж явсаар тэр эрч хүчгүй. Ер нь яаж ч бодсон олон жил, олон сар, эсвэл олон хоногоор бүр нэг өдөр ч архицсан хүн маргааш нь тэр амьдрах эрч хүч нь бол хамаагүй алга болсон, буурсан байдаг л да. Тэгээ чааш нь өгүүлээд байх юм бол зөндөө олон юм үүсгэлийн хорт үр дагаврууд байна. Мөн өөрийгөө үнэлэх үнэлэмжгүй болтгоо гэсэн. Тэртээ тэргүй би архичин хүн, тэртээ тэргүй би муу хүн, намайг хүмүүс тоодохгүй. Энэ бол миний хувь тавилан, магадгүй миний зурсан зураг. Өөрөөр хэлбэл өөрийгөө би ер нь ийм л байх ёстой гэсэн бодлоор итгүүлсэн байдаг. Би арх уудаг байхдаа өөрийгөө үнэлдэггүй байсан. Арх уун гэдэг бол зөвхөн амьдралд байдгал зүйл гэж боддог байсан. Тэгэхээр энд бас нэг зүйлийг би үзэгчдэд тодруулж хэлэх зүйтэй байна. Архнаас архитект болон одоо донтолтын эсрэг 12 алхамт энэ хичээл маань Библиэр суурилж үзэгч танд хүрч байгаа гэдэг би хэлэх зүйтэй. Тэгэхээр таны бас үгүйсгэлийн үр дагавар гэсэн энэ зүйлийг харж байгаа биднийг бас ертөнцөө хийснээр холдуулдаг гэсэн зүйлийг бас харагдаж байна тийм ээ. Тэгэ энийг би бас тодруулж асууя. Тий, хөтөлбөр маань Христ итгэл хөтөлбөр. Тэгээ бас Библи болон Библийн үгнүүд дээр үндсэн зарчмууд дээр суурилсан болохоор ертөнцийн эзнээс үгүйсгэл гэдэг зүйл биднийг хол байлгадаг гэсэн тийм үгэлбэр байдаг. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр ертөнцийн эзэн архитектыг мөн архинаас гарч байгаа тэр бүх хор уршиг үр дагавруудыг гим нүгэл гэж үздэг байна. Тэгэхээр архи ууж байгаа хүн шууд утгаараа гим нүгэлтэй зууралдаж амьдарч байна л гэсэн. Тэгэхээр ертөнцийн эзэн энэ гим нүгэл хоёр хамтдаа нэг шууд байх боломжгүй л тээ. Тэгэхээр энд бас нэг зүйл над таалагдаж байна. Хүмүүс би эрхчлөөтэй учраас арх ууж байна гэж хүн болох нь баг хэлдэг тийм ээ. Тэгэхээр энд эрхчлөө гэсэн тодорхойлтыг арай өөрөөр хэлсэн байна л да. Эрхчлөө гэдэг бол хийж чаддаг зүйлээ хийж чадахгүй байхыг хэлнэ гэж. Тийм учраас жинхэнэ эрхчлөө нь үндсийн шалгуур бол таны хийж чаддаг эрхчлөө биш, харин хийхгүй байж чаддаг эрхчлөө юм а гэсэн тодорхойлт бас илүү ойр тусч байна. Библийн 2 дугаар Петр номын 2:19 дээр нэг юм сонирхолтой маш гайхамшигтай гэж хэлж болохоор ишлэл байдаг. Учир нь хүн юунд дийлдэн
түүндээ боолчлогдно гэсэн юм аахгүй. Тэгвэл арх ууж байгаа хүн архинд дийлдэж байгаа шүү дээ. Аа. Энэ бол маш тодорхой. Өөрөө хэдийг архинд дийлээд яваад ийнө гэсэн бол гэж бодож байгаа боловч архинд дийлдээд яваад гэдгийг бол олон хүмүүс үгүй зөвшөөр. Тэгэхээр тэр түүндээ боолчлогдож байна гэсэн үг. Тэгэхээр нөгөө арх ууж байгаа хүн чинь би хүссэн үедээ ууж ийн энэ бол миний эрх чөлөө гэж чээжэл дийлдэж байгаа бол энэ бол эрх чөлөө биш юм аа. Харин энэ бол боолчлол. Харин жинхэнэ эрх чөлөө гэдэг бол нөгөө хийж чадахгүй байх эрх чөлөө. Өөрөөр хэлбэл уухгүй байж чадах нь жинхэнэ эрх чөлөө байна. Урдэнд бол би эрх чөлөөг арх ууж ахтаал үнэхээр энэ л эрх чөлөө юм байна гэж боддог байсан. Намаа хин хэлэхүү, нохоо хин саахуу гэж бодоол чөлөөтэй явж гэнэ гэж боддог байсан. Гэтэл жинхэнэ эрх чөлөө гэдэг бол арх уухгүй байхыг хэлдэг юм байлээ. Би өөрөө энийг амьдралаараа мэдэрч байна. За тэгэхээр өнөөдөр бол 12 алхам төлөвлөрийн маань анхны хичээл бол үгүйсгэл гэсэн хичээлийг бид хамтдаа үзэж байгаа. Энэ бол арх уудаг гэрнэ, надад архны асуудал байхгүй гэж хэлдэг хүн болгонд хамаатай. Тийм учраас бас энэ нэвтрүүлгийг маань эхнээс нь бас дуустлаа үзэж таныг хамтдаа байж энэ хичээлдээ суралцахыг бид урьж байна. Тэгээд нэвтрүүлэгт маань оролцож байгаа зочдын маань хувьд өөрсдөө ч гэсэн нэгэн цагт архны асуудалтай байсан. Харин энэ асуудлаас ертөнцийн эзний хүч чадлаар гарч чадсан яг энэ зүйлээ тантай хуваалцаж байгаа юм багш нар байгаамаа гэдгийг би бас хэлэхэд талархууштай байна. Тэгээд өнөөдөр бол үгүйсгэлийн талаар ярьж байгаа бас энд нэг зүйлийг харахад харанхуй дотор байдаг учраас бид бас өөрсдөө дийлдэггүй гэсэн ийм зүйлийг бас илүүтэйгээр багш нар маань ярьдаг байгаа тийм ээ. Үгүйсгэл бол хүний өргөж харанхуй дотор л барьж байгаа та. Өөрөөр хэлбэл худал хуурмаг дотор барьж төрөн би үгүйсгэлийн тодорхойлтыг хэлсэн тийм ээ. Бодит үннийг олж харж чаддгүй харлахан байдлаа гэсэн. Харлахан байдал гэдэг бол харанхуй байдал гэсэн үг л тийм. Тэгэхээр үгүйсгэлтэй амьдарч яана гэдэг нь өөрөө харанхуйд л явж яана гэсэн үг. Харин Библи хэлэхдээ Есүс бол энэ ертөнцийн гэрэл, мөн түүний дотор харанхуй огт байхгүй гэсэн. Тэгэхээр яг жинхэнэ гэрэл, тэр жинхэнэ үнэн гэдэг зүйл Есүсээс иртгэе гэдэгт бид нар итгэдэг. Ертөнцийн эзнээс иртгэе гэдэгт бид нар итгэдэг. Тэгэхээр Есүс өөрөө хэлэхдээ та нар үннийг ойлгож, үнэн та нарыг чөлөөлнө гэсэн. Тэгэхээр бид нар энэ үгүйсгэл дотор амьдрдэг юм байна гэсэн үннээ ойлгох юм бол бид нар энэ үгүйсгэлээсээ чөлөөлөгдөхийг ертөнцийн эзэн өөрөө амласан юм. Аа. За тэгэхээр ертөнцийн эзний амлалтыг бас хэлчихвэл тийм ээ яг Библиэлд дээр байгаа. Тий. Ерема номын 30:17 дээр ертөнцийн эзэн хэлэхдээ би чамайг тэнхрүүлж сэргэнэ. Мөн чамайг шархнаас чи эдгэнэ гэж амласан. Тэгэхээр арх ууж байгаа хүн болон хүний нүд бусад хүний нүдэнд харагдахтаа эрүүл саруул ямар ч зовлон бэрхшээлгүй амьдарч байгаа мэт боловч дотроо маш их шархсан мэт. Арх ууж байгаа хүн хамгийн түрүүнд зүрх сэтгэлээрээ шархалдаг. Би мах өдөрөө сүнсээрээ оюун бодлоор ер нь арх амьдралыг сүтгэхээ гэж ярьдаг. Тэгвэл үнэхээр амьдралын бүх хэсгүүд дээр түүний үр дагаврууд нь байж байгаа учраас энэ шархнаас итгэх тухай энэ амралт яригдчихэ. За тэгэхээр би ихшгэлгээрээ сусаамаар байна. Jesus олон улсын байгууллагууд эдгэрлийн баяр хөөр гэсэн төсөл хэрэгжүүлээд нэлээд хугацаа өнгөрч байгаа үр дүн гэсэн тодорхой амжилт харагдаж байгаа. За тэгэхээр яг бидний анхны хичээллэх үгүйсгэл гэсэн хичээл дээр маань өөрийгөө хамгаалах байдлаас салах 7 арга зам гэсэн ийм зүйл харагдаж байна л да тийм ээ. Тэгэхээр яг энэ салах арга зам маань хүмүүст хэр хүрдэм бэ? Энэ арга зам маань хэр үр дүнгээ өгд юм бэ? Энэ талаар бас яг нэг явуулж исэн төслийнхөө үр дүнгээс хараад манай үзэгчдэд бас хэлээчээ. Энэ маань өөрийнхөө архны асуудлыг үгүйсгэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол өөрийнхөө бодит хэрэглээг багасан хэлж байгаа, ойлгож байгаа маань энэ маань үгүйсгэл гэж байна. Тэгэхээр яг энэ байдлаасаа салахын тулд та үнэнтэй тааг нүүр тулах хэрэгтэй. Өөрөөр миний хэлснээр яг таны архны хэрэглээ яг хэр бодит байгаа вэ? Та яг яаж ууж байна? Таны гэр бүл, таны санхүүд, таны ажил төрөлд яг ямар хор хөнөөл авчирч байгаа вэ гэдгийг яг та боддоор яг нүүр тулна гэсэн үг. Тэгээ өөрөөр хэлэх юм бол архны асуудалтай хүмүүс болон бас тэдний гэр бүлийнхэн маань ер нь бол үгүйсгэлтэй байдаг. Тэгээ эсвэл ихнэр нь юм уу эсвэл хүүхдүүд нь манай аав аа архич юм бишээ, манай нөхөр архич юм бишээ. Зүгээр ажилласаа болоод уудаг юм аа. Гэх мэтчлэн нөгөө нөхрийнхэн болон хүүхдүүдийнхэн юм уу те тэр одоо нөгөө тухайн гэр бүлтэй байгаа хүний архны хэрэглээг багасан хэлдэг. Тэгснээр энэ маань нөгөө бүр нөгөө тийм ээ тухайн хүний архны хэрэглээг өөхшүүлж яадаг. Тэр энэ маань одоо гэр бүл ер нь бол архны асуудалтай гэр бүлийнхэн бүгдээр өвсгэлтэй явж яадаг байна. Ямар алхам байна вэ гэхээр би амьдралаа жолоодох чадваргүй болчихсан юм байна. Би өөрийн хүчээр архнаас гарч чадахгүй болчихсан юм байна. Тэр чүтгэл би арх ууж байгаа хэрэглээндээ хяналт тавихгүй чадваргүй болчихсан юм байна гэдэг хүлийн зөвшөөрч байгаа. Тэгэхээр яг эдгэрлийн баяр хөөр манай хөтөлбөрийнхэн юу гэж хэлдэг вэ гэхээр
хамгийн анхны алхамаа хэрвээ хийж чадах юм бол та эдгэрлийнхаа 50% хийлээ гэдгийг бид нар оролцож байгаа хүмүүстэй хэлдэг. Тэр өөрөөр хэлэх юм бол дөнгөж эдгэрлийн байр хөөрт ирж байгаа архны асуудлаас салахыг хүсэж байгаа хүмүүс маань хамгийн анхны энэ алхамыг хийж чадахгүй байх юм бол дараа дараагийн алхмуудыг хийх боломжгүй байгаа. Энэхүү 12 цуврал алхам маань ерөөсөө яг нэг нэг шатаараа яг ингэж бие биендээ тулгуурлаад явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол би одоо архныхаа асуудлаас шийдэхин тулд би архичин гэдэг хүлэн зөвшөөрмөргүй байна. Би эдгэрлийн баяр хөөрийн 1-р алхамыг зөв хийснээр 2-р алхам хийхэд их төвхөн болсон. Би дараагийн 2-р алхамаа хийж эхлэе. Тэгэж би яг одоо тийм эдгэрлийн алхам хийх юм бол энэ боломжгүй. Яг тэр бэлтрүү хэлсэн тийм яг та архныхаа асуудлыг шийдэх гэж байгаа бол та хамгийн анхны алхам хийгээрэй. Хэрвээ тэгэх юм бол та эдгэрлийнхаа 50% хийлээ гэж байгаа. Тэр ер нь бол эдгэрлийн баяр хөөрт ирж байгаа манай хөтөлбөрөд ирж байгаа оролцож байгаа архны асуудалтай эрэгтэй эмэгтэй хүмүүст маань анхны алхам тийм амархан алхам бол биш. Яг тэр амьдралынхаа туршид би архичин биш ээ. Би ер нь арх уудаггүй. Тэгээд өөртөө болон бусдад тийм ээ өөрийнхөө архны хэрэглээг багасан хэлжсэн үргэлж харьцуулж хэлж яддаг. Үу архич архны асуудалтай хүн гэж байгаа бол гадаа удамжинд хэвтэж байгаа юм шүү дээ. Би бол биш ээ. Би та нарыг тэжээж гин ажил төрлөө сайн хийж чадчихна гэж ер нь тэгж өөр өөртөө хэлдэг байгаа. Бас гэр бүлийнхэн зааж гэсэн итгүүлдэг байгаа. Тэр итгэл заримдаа өнөөдөр олон хүүхдүүд итгэхтэй аавын бие өвдөд байгаа учраас арх ууж гинэ гэж хэлдэг. Тэгээ нөгөө төөрөөс эхнэр нь магадгүй нөхрөө ажилласаа халагдчих магадгүй гэсэн айсаасаа болж одоо дарагд нь уцаар ярддаг тийм ээ. Манай гэр бүлд одоо харгарийн ажил гарчлаа. Та чөлөө өгнө үү гэж. Үндэндээ бас тухайн гэр бүлийн нөхөр нь бол одоо шартаа тэгтэж байгаа жишээ тийм ээ. Яг энэ маань юу болж байна гэхээр ерөөсөө л өвөөсгөл гэдэг маань юу вэ гэхээр тэр гэр бүлд хуурамч байдал ерөөс явж байгаа байхгүй. Тэгэхээр анхны алхам маань ерөөсөө л яг энэ хуурамч байдлаас гарч яг бодит байдлыг харнаа л гэсэн үг. Тэр яг энэ хамгийн анхны алхам хийхэд тул та ерөөсөө л танаа гэр бүлд байгаа тэр бүх одоо тийм байдалтай бодит байдалтай өнөөр тулна л гэсэн үг. Тэгэхээр манай гэр бүлд архны асуудал байна. Манай аав арх ууж байгаа юм байна. Манай нөхөр ууж байгаа юм байна. Эсвэл тухайн гэр бүлийн эхнэр нуудаг бол манай эхнэр ууж байна тийм. Тэр тухайн арх ууж байгаа юм аа ч гэсэн миний архны хэрэглээ үнэхээр дэндүү их болчихсон байна. Тэгээ би архны хамааралтай болчихсон байна гэдгээ хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэр дараагийн арга зам маань юу вэ гэхээр та архнасаа гарах чинь хүсэл эрмэлзэлтэй байх хэрэгтэй та. Манай эдэрлийн байр хөөр хөтөлбөрт олон асуудалтай хүмүүс ирж байна. Тэгээ тэр дундаас яг зарим хүмүүс архнасаа гарч чадчихжээ. Зарим ч чадахгүй байна. Тэгээ яг үүний гарч чадахгүй эргээгээд архны асуудал руу орж байгаа хүмүүс маань ямар юм тэгэхээр ерөөсөө л нөгөө архи хайна гэсэн тийм чин хүсэл эрмэлзэл байх байгаа учраас дахин дахин өнөргө орж байна. Тэгэхээр яг та үнэхээр архнасаа гарах хүсэж байгаа бол та 100% хүсэх хэрэгтэй. 99% бол биш шүү. Би мөнхийн эзэнтэй тэгсэн. Одоо над архны асуудал гэж байхгүй болсон. Зарим хүмүүс маань би архийг тааруулан хэрэглэж сурмаар байна гэж ирж байгаа. Яг архин дондох эмгэгтэй бас архны хамааралтай болчихсон бол танд хатуу сонсогдож байж магадгүй. Арх тааруулан хэрэглэх бол та боломжгүй. Яагаад тэгэхээр энэ маань бол яг архин дондох өвчтөө. Энэ бол эмгэг байгаа. Тэгэхээр тааруулан хэрэглэх боломжгүй. Тэгэхээр яг та архнасаа та бүрэн татгалцнаа. Архи ухаа болно гэсэн тийм чин хүсэл эрмэлзэлтэй та байх хэрэгтэй. Нөгөө төгөр та бас дараагийн хийх зүйл маань болохоор та өнгөрснөөсөө та чөлөөлөгдөх хэрэгтэй. Тэгэхээр өнгөрснөөсөө чөлөөлөгдөнө гэдэг нь хөрөө та яг таны өнгөрсөн амьдрал айл нэг хэсэг таны ирээдүйд ер нь яг тэг нөлөөлөх шаардлагагүй. Манай зарим хүмүүс маань архиж байгаа байдлаа бусдад руу чигтэй тогтдог байгаа. Хэрвээ тэр оо болт хэрэг намайг уруу татаагүйсэн бол би ингэж архиж юм болохгүй байх юм аа гэх юм уу. Өнгөрсөн амьдралдаа авсан тэр хэцүү зүйлүүдээ тийм авсан шарах тэр гомдлуудаа яг бусдад руу тохож яг өнгөрсөн амьдралаараа амьдраад байдаг. Тэр та архиноосоо салж амьдралаа өөрчлөх шинжлэх ухааны хүсэж байгаа бол та өнгөрснөөсөө өнгөрснөөрөө биш харин та яг одоо байгаа амьдралаараа та амьдрах хэрэгтэй. Тэр бас заримдаа хүмүүс айвуух ирээдүгөөс айж амьдарч байгаа гэдэг. Ирээдүйд яах вэ? Тэр итгэл яг архны асуудалтай хүмүүс ч гэсэн хэрэв би архи ухаа болчих юм бол яах юм бэ гэсэн тийм айц ирдэг ба. Архи ухаа болчихвол найз нөхөд бүх зүйл надаас үгүй болчих юм шиг би боддог байсан. Би найз нөхдгөө болчихно гэсэн айц өгдөг. Яагаад тэр нөө эргэн тойрных нь найз нөхдөд ер нь бол ихэнх нь архны асуудалтай найз нар байдаг. Хамтдаа архи уудаг тийм ээ. Тэр би найз маань за хоёул хамт архи уу гэдээ манай гэрт ороод ирдэг. Тэнгүүт би уухгүй гэж хэлдэг.
Тэгэхээр би найзгүй очиж байгаа юм биш үү? Тэг би ганцаардж байгаа юм биш үү? Бас нөгөөдөөр хэрвээ та архнасаа гарах юм бол нөө бас нийгэмд хүмүүс ярьдаг би энэ мөвдөд өхнээ гэсэн нэг тийм хүмүүсээ дунд юм яриа байдаг тийм үү? Одоо илгэр бүүлжөт хүнээ гэдэг ч юм уу тий? Гэтэл энэ бол бодит биш. Одоо худлаа тийм хүмүүсээ дунд яригдсан тийм яриа байдаг. Яагаад тэгэхээр манай идэвхтэй хөтөлбөрөөр аваад маш олон ирчүүд эмгтээчүүд архнасаа гарч байна. Тэгээд тэднээс авч тий? Архнасаа гараад амьдралаа өрчлөөс болоод тэд нар яг амар нэгэн байдлаар эргээгээд бие махбодны муудаад юм уу нас барсан тийм тохиолдлууд бол гараагүй байна. Тэгэхээр яг энэ олон хүмүүс архаа хэрэв архнасаа гарчих юм бол гэхээр найз гэдэг болчих юм уу? Эсвэл ажил төрлөө болчих вэ? Эсвэл одоо тийм одоо бие махбод маань өвдөд хэцүүдчих юм болоо гэсэн найз байдаг. За тэгэхээр бас энэ алхмыг хийх дараагийн одоо тав дахь зүйл маань нэгээр та өөрийнхөө хүчин бүхэс байдлаа та хүлийн зөвшөөрөх хэрэгтэй. Тэр эдгэрлийн байрх өөртөө энэ хөтөлбөрт ирээд хүмүүс маань өөрийнхөө хийж чадахгүй зүйлийг ойлгох хэрэгтэй болдог. Яагаад тэгэхээр яг олон хүмүүс өөрийнхөө хийж чадахгүй зүйлийг ойлгохгүйгээсээ болоод амьдралаас тийм яг одоо би яг юу хийж чадах вэ? Юу хийж чадахгүй гэдгээ ухаарч чадаагүйгээсээ болоод энэ хүмүүс маань яг өөрийнхөө хийж чадах зүйл дээр шантарсан байдаг. Хийж чадахгүйгээсээ болоод. За тэгэхээр яг дараагийнх нь болохоор яг үгээсээ алхам дээр нь хилэгдэж байгаа амьдралаа та захирч чадахгүй гэдгийг та ойлгох хэрэгтэй. Яагаад тэгэхээр таны амьдралыг ертөнцийн эзэн захирч чадах юм аа. Тэгэхээр яг олон хүмүүс яг өмчлж амьдардаг. Энэ бол миний юм аа тий. Миний ихнэр одоо миний байшин яг одоо миний хүүхдүүд гэж яг өмчлж амьдардаг. Харин Библиэл дээр хэлэхдээ бас нөгөөдөө бид нар хүмүүсийн дунд ч гэсэн ярьдаг штэ. Нүцгэн ирсэн. Тэгээ та нүцгэн явах болно гэж тийм үү. Тэр яг энэ маань юу гэхээр та өөрийнхөө амьдралыг та бүрэн хянаж чадахгүй. Тэгэхээр та энэ үннийг ойлгоод хараа яг та тэр амьдралынхаа захирамжийг та ертөнцийн эзэнд өдөртуулах юм аа. Тэр та өөрийгөө аврах гэж одоо оролдох шаардлагагүй юм аа. Тэр усан живж байгаа хүн өөрийгөө аварч чадах уу? Өөр өөрийнхөө тийм ээ толгооноос татаа тэр уснаас гаргаж чадах уу? Гэвэл хариулт мэдээж үгүй. Хараа тэр усан живж байгаа хүнийг өөр хин нэгэн аварч чадна тийм үү? Бас нь тэгэхээр аварч чадах тэр чадалтай нэгэн. Тэр та өөрийгөө аврахаа болоод аврах гэж оролдохоо тэр бүтлгүй оролдлогоо орхиод харин тэр авралыг та ертөнцийн эзэн та өргөөрөө гэсэн яг эдгээр алхмуудыг та хийснээр та яг үүсгэлээсээ гарч тавч чадчих байгаа юм аа. За тэгэхээр өнөөдөр бид эдгэрлийн баяр хөөр нэвтрүүлгийнхаа бас анхны алхам болох үгүйсгэл гэсэн алхмаар хамтдаа алхаж байна. Тэгээ энэ бол арх уудаг гэрнээ би архны асуудалгүй гэж хэлдэг. Танд ч гэсэн хамаатай гэж би нэвтрүүлгээхэд хэлсэн. Тэгэхээр энэ цагт ч гэсэн бас хэлье. Тэгэхээр түрүүнд бас хэлж байна тийм ээ. Та өөрийнхөө хүчээр гарч чадахгүй гэж. Тэгэхээр энэ дээр бас тодорхойлго өгөөч. Олон хүмүүс би архнаас гарч чаднаа, би өөрөө өөргөө мэдж байна гэж хэлдэг. Тэгээ өөрийнхөө хүчээр гарч чадахгүй юм бол одоо тэгээд яах вэ? Тий, сая хэшгээ маань хэлчихэн тийм. Усан живж байгаа хүн өөр өөрийнхөө уснаас татаад өөрийгөө аварч чадахгүй шүү дээ. Тэгээ олон хүмүүс ярьдаг шүү дээ. Энэ архинд живчжээ. Эсвэл би бүр архинд живчлээ гэж. Энэ бол яг үнэн л дээ. Хүн архинд ингээд алхам алхмаар явсаар хагаад баг багаар уусаар хагаад нөгөө монголчууд маань ярьдаг шүү дээ. Хуурсаар хуурсаар хөдөлч дээ. Хөмссаар хөмссаар хулгайч болдгоо гэдэг шиг. Амссаар амссаар архичин болдог. Тэгээ архиндаа живдэг. Сүулдэ түүнийгээ захирах хянах чадваргүй болоод нөгөө уугаал өрөөд тавиад исэн архины лонхнууд нь сүултээ өөрийнх нь дээрээс дарж алдаг. Тийм л аюултай хэд байгаа. Тэр энд гадны тусламж хэрэгтэй. Яагаад хэрэгтэй? Заавал хэрэгтэй юм бэ гэхээр хүн өөрөө хязгаартай тийм бүтц байхгүй юу? Хүний нүд бүгдийг харж чадахгүй л дээ. Яг одоо бид нар ингэ сууж байгаа ч гэсэн энэ ханны цаан юм уу? Гадаа гудамжинд юу болж байгаа бид нар харах ямар ч боломж. Бидний чих бас юу одоо хязгаартай сонсдог тийм үү? Хэрвээ бид нар бүгдийг сонсдог байсан бол одоо бид нар энэ ариад оны FM-уудын төрхөнүүдийг бүр ингээд сонсоод бүр ачаа юм болж байгаа шүү дээ. Эсвэл бидний талаар хин хаан суугаад ховж ив ярьж байгааг мэдчих боломжтой. Тэр хүн өөрөө хязгаартай тийм бүтэц учраас өөрийгөө бас аврах боломжгүй, эдгэх, чөлөөлөх боломжгүй тийм зүйл зөндөө байна. Энийний нэг нь бол ерөөсөө арх. Энийг илүү нуршиж тайлбарлахгүйгээр манай үзэгчд маань арх хэрэгэлдэг, хитүүлийн хэрэгэлдэг ирчүүд маань ойлгох байхаа гэж бодож байна. Тэгээд би бас энэ ташрамд урайлахад бид нар арх ууж явахдаа архиар амьдралаа удирдуулж архинд толгоогоо мэдүүлж явахдаа ичээгүй байж харин мөнхийн эзнэр өнөөдөр амьдралаа тэр гэрлэг гэгээтэй амьдрал руу орох замаа удирдуулахдаа ичгүүгээр бас бидэнтэй хамт байж
энэ 12 алхмын туршид алхаасаа гэж уриалах байна. Би одоо Есүс Христ итгэсэн. Миний амьдрал одоо архины асуудал байхгүй болсон. Эдгэрлийн баяр хөөр нэвтрүүлэгт хамтдаа бовзогч танд баярлалаа. Өнөөдөр бид архитлт болон дундлтын эсрэг 12 алхам хичээлийнхээ анхны дугаар болох өгөөсгөл гэсэн алхмаар хамтдаа алхаж байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийн маань дуустал таныг бас хүлээн авч үзээрэй гэж миний зүгээс дахин үрж байна. За энэ өгөөсгөл одоо өөрийгөө өгөөсгснээр тийм ээ. Өгөөсгснээр хүлээн зөвшөөрснөөр бас гарах 7 өөрчлөлт бас хүнд байдгаа гэж та бүхэн хичээлд байдаг тийм ээ. Тэгэхээр энэ өөрчлөлтийг би хамтдаа бас сонсоод үзэгчтэй хэлье гэж бодлоо. Тэгэхээр энэ өөрчлөлтийн талаар манай үзэгчтэй хэлээч яг ямар үр дүнтэй өөрчлөлт гарах юм бэ? Өгөөсгөлээс. Тэгэхээр яг үүний үр дүндээ нэгдүгээрт бардам зангаасаа тухайн өмнө салж байгаа. Тэгэхээр яг бардам зан нь юу болдгийг хэрэг биднийг бусдаас тусгаарлаж байдаг. Тухайн үнийг мань ганцаарлал оруулж байдаг гэсэн үг тийм бардам зан маань. Харин та өөрийнхөө амьдрал та ертөнцийн эзний та оруулснаар бардам занда оргонох зай байхгүй болно гэсэн үг. Тэр яг бас хоёрдугаарт нь яг санаа зовлтаас ангижирч эхэлнэ. Өөрөөр хэлэх юм бол та өөрийн хүмүүс ер нь өөрийнхөө хүч хөрөхгүй зүйлд санаа зовж байдаг. Хийж чадахгүй зүйл дээрээ санаа зовж байдаг. Ер нь өөрөөрхөн хүч хөрөх зүйл дээр ихтгэлтэй байдаг тийм үү? Харин яг та яг энэ алхмыг хийснээр та санаа зовлтаас ангижрах болно. Өөрөөр хэлэх юм бол та санаа өөрөө хийж чадахгүй зүйл дээр санаа зовхойхоо оронд харин та ертөнцийн эзэнд даатгана гэсэн үг. Тэгснээр ертөнцийн эзэн таны өмнөөс хийж өгж байгаа учраас тэр зүйлээ чинь гүйцэлдэж өгж байгаа учраас танд санаа зовох хэрэггүй болж байгаа гэсэн. Тэр 3 дугаарта танд гарч байгаа эрэг өөрчлөлт юу вэ гэхээр та бодит амьдралтаагаа та эвдэрнэ гэсэн үг. Тэр олон хүмүүс өөрийнхөө бодит байдлыг хүлээн зөвшөөрөхгүй үнийг бусдаас нууж явснаар маш их хүч их зарцуулж амьдэрч байгаа. Яг тэр нэг өөртөө байхгүй байгаа зүйлийг байгаа болгож амьдрна гэдэг чинь ер нь хэцүү шттэ тийм ээ. Тэр яг энийг одоо болж байгаа маань бодит байдлаа эвдэрч амьдрах нь таны амьдралыг хөнгөвчлж өгч байгаа маа. Тэр та илүү хүчийг зарж амьдрах шаардлагагүй гэж гэсэн үг. Тэгэхээр таны амьдрал одоо өмнөхөөсөө илүү хялбар болж байна. Ер нь хүн өөрөөр амьдрна гэдэг чинь өөрийнхөө бодит байдлаар амьдрна гэдэг маань тэр хүн баяр баясгалан авчирч байгаа тийм үү? Тэр яг бодит байдалтайгаа тийм эвлэрч байгаамаа. За тэгэхээр энэ бол 7 бас өөрчлөлт нэг юм. Мөн цаашлах юм бол бид нар энэ үр дүнд бусдыг буруутгахаа болж эхэлдэг л дээ. Бид нар арх ууж амьдралдаа хариуцлагагүй хандсныхаа төлөө хэвчлэн бусдыг буруутгах гэдэг. Миний архинд орсон манай эхнэрийн буруу. Миний архинд орсон манай эцэг эхийн буруу. Миний архинд орсон нийгмийн буруу ч гэдэг юм. Ажилгүй байгаагийн буруу гэж дандаа өөрөөсөө зайлуулж бусдыг буруутгах амьдарч байдаг. Харин өнөөдөр бид энэ өгөөсгөл гэдэг зүйлээс салж үннийг ойлгосноор бид бусдыг буруутгахаа больдог. Аа мөн бусдыг буруутгахаа болсноор бид тэр буруутгах зага хүмүүсээ чөлөөлөө зогсохгүй өөрийгөө чөлөөлдөг баг. Би архи удаг бах та. Үргэлж бусдыг буруутгадаг байсан. Гэтэл асуудал нь надад байсан юм байлээ. Би тэрийг олж ойлгож мэдсэн. А дараа нь төрөн бас ишгэ мань ярьлаа. Ганцаарддаг гэж тийм ээ. Тэгэхээр арх уудаг хүн бол үргэлж ганцаардлын зовлон амсаж явдаг. Түүнийг хинч ойлгохгүй байна гэж бодож явдаг. А энэ өнөөдрийн өгөөсгөл гэдэг зүйлээс салснараа хүн ганцаардлаас гардаг баг. Учир нь Христ дотор хинч ганцаарддаг. Бид энэ ганцаардал гэдэг зүйлийг хэвчлэн өөрсдөө сонгодог болохоор өнөөдөр бид нар эдгэрлийн алхмуудаараа дамжуулаад бас танд туслах хэн нэгэн байдгийн байна гэдгийг мэдэж авснараа ганцаардлаас гарна. За дараа нь бидэнд ертөнцийн эзэнтэй харилцаа бий болдог. Ер нь бол ертөнцийн эзэн хүн төрөлхтөнг хүнийг та бидний хизээч орхиж байгааг харин хүн гим нүгэл хийснээр л ертөнцийн эзнээс өөрөө салж авсан байдаг. Тэгэхээр эргээд ертөнцийн эзэн надад туслах юм байна, ертөнцийн эзэн намайг аврах юм байна гэснийг ухаарснараа бид эргээд ертөнцийн эзэнтэйгээ холбоотой харилцаатай болж байгаа. А би энд бас Библийн ишлэл уншиж өгөхийг хүсэж байна. Ром номын 8:38-39 дээр учир нь үхэлж, амж, тэнгэр илч нарч, эрх баригчдч, өнөөгийн юмсч, эрх юмсч, хүчч, өндөрч гүнж өөр ямарч бүтээл бидний эзэн Христ Есүсийн доторх бурхны хайраас биднийг салгаж чадахгүй гэж би бат итгэлтэй байна гэж байдаг. За тэгэхэд хамгийн сүүлд нь өгөөсгөлээс ангижсанараа бидний итгэл найдвар, амьдралдаа итгэх итгэл найдвар, өөртөө итгэх итгэл найдвар,
бусдад итгэх итгэл найдвар, ертөнцийн эзэнд итгэх итгэл найдвар маань сэргэдэг байгаа. Тэгэд архи ууж байгаа хүн архийг тасартлаа ууж байгаа хүн, хитрүүлэн хэрглэж байгаа хүн яг үндэ маргааш шүглөө амьд сэрхүү үгүй юу гэдэг нь хэрэгцээтэй л тэ. Энэ бол хүн болгоны хүлийн зөвшөөрөх зүйл байхаа гэж би бодож байна. Тэгээ би та бүхэнд бас ирчүүдтэй дорох зүйлийг уриалмаар байна л да. Хэрвээ та архи уугаад маргааш өглөө амьд сэрж байгаа бол өнөөдөр танд ертөнцийн эзэнтэй хамт бас бидэнтэй хамт энэ архинасаа салах, амжирах, чөлөөлөгдөх боломж байна гэдгийг ухаараарай. Хэрвээ та архи уусныхаа маргааш амьд сэрж байгаа бол ертөнцийн эзэн бас бусад хүмүүс таны өч өдрийг уучлсан гэдэгт бас бити эргэлзээрэй. Тэгэд архинаас гарах шийдвэрийг гаргаарай. Тэгээ бүгдээрээ угусгал гэдэг энэ итгэлийн хуурамч бага авч хаяад үнний зам руу хамтдаа цаашаа алхацгаая. Итгэлийн баяр хөөрийн маань 12 алхам байгаа. Тэгээ өнөөдөр та энэ алхмыг хүлэн зөвшөөрч байгаа бол танд маш их ирээдү итгэл найдвар байна. Заавал бид нар өнгөрснөөрөө амьдрах албагүй. Заавал өнгөрсөн амьдрал маань бидний ирээдүг тодорхойлох албагүй. Өчигдөр та буруу амьдрсан байж болно. Тэгвэл энэ өнөөдөр үргэлжлүүлэн бас буруу амьдрах ёстой гэсэн үг шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр Идэрлийн баяр хөөр нэвтрүүлэг маань үргэлжлэн үзэгчдэн дараа дараагийн дугаараар хүрнэ. Өнөөдөр бид яг анхны алхам болох үгүйсгэлээр тантай уулзлаа. Тэгээд дараагийн хичээлээр манай өнөөдрийн зочноор оролцож GSS олон улсын байгууллагын Идэрлийн баяр хөөр төслийн одоо удирдагч Хишиг Дэлгэр заах байгаа. Тэгээд яг ирэх 7 хоногт бид ямар сэдвээр үзэгчтэйгээ ярилцах юм бэ? Хоёр дахь алхам маань юу байх юм бэ? Энэ талаар үзэгчтэй хэлээ нэвтрүүлэг өндрлээ. Тэр хоёр дахь алхам маань бол танд итгэл найдварыг төрүүлэх алхам байгаа. Тэр яг энэхүү идэвхтэй байр хөөр хөтөлбөрөөр маш олон гэр бүлүүд дахин нээлж байна. Итгэл найдварыг алдчихсан байсан тэр эрчүүд, эмэгтэйчүүд дахин шинэ амьдралыг авч байна. Тэр дараагийн алхамаар та хамт бид нартай байснаар та өөрийнхөө амьдралдаа байсан алдсан зүйлүүдээ та эргүүлэн олж авах тэр итгэл найдварын талаар би та бүхэндээ хуваалцах болно. Тэгэхээр та бидэнтэй хамт үргэлжлүүлэн хамт байгаараа алхаараа. Тэгэхээр яг таныг тантай дараагийн 7 хоногт уулзна гэж найдаж байна. Идэвхтэй баяр хөөр нэвтрүүлгийг маань сонгож үзсэн үзэгч танд маш их баярлалаа. Нэвтрүүлгийн зочдоор амьд үг шуулганы архитект болон донтолтын эсрэг хөтөлбөрийн ерөнхий зохицуулагч Асхватар Замун GSS олон улсын байгууллагын Идэвхтэй баяр хөөр төслийн удирдагч Хишиг Дэлгэр нар оролцлоо. Ирэх 7 хоногт 2 дахь алхамаараа хамтдаа алхъя гэж үзэгч таныг уриалж байна. Ирэх 7 хоногт иргэн улсын баяртай.